За тэгэхээр манай өнөөдрийн зочин дуучин Бобо маань эхний даалгаврыг амжилттай гүйцэтгээд хоёр дахь даалгавар дээрээс эхний үйлдэл амжилттай гүйцэтгээд одоо хоёр дахь үйлдэл гүйцэтгэж чинь тий. Чимээгүй хөн шууд үйлдэлд орсон байна шүү дээ. Тий. Юм асуугаас өмнө амжилтгүй бол салахгүй байна л да. Энэ хотын гудамжаар зам үйлдэлд оролцохдоо усаж жолооч нарыг хэр хөндлөж чинь зам үйлдэл хэр дүрм хэрчж байна. Ер нь дүрм зорчдгоо шүү. Айл утгад тий. Ер нь айл утгад би чинь дүрм би өөрөө дүрмсчих шагаа айд өгөхгүй. Ягаад гэхээр одоо бас яг нуулгүй тэгээд одоо энэ соёлгоо оролцож байгаа жолооч нар маш их байдаг. Тэ тэр болгоно би өөр айгаа бүхэн. Хоёр дахь үйлдэл амжилттай гүйцэтгэлээ одоо 3 дахь үйлдэл 45 градустай орчтой байгаа шүү дээ тийм ээ. Аа байрлал авч зогсож байгаа. Харин бодит амьдрал дээр зам үйлдэлд оролцоод авах машина жолоодоо явж байхдаа хэр юм анхаарлаа сатаруулдаг. Уцаар ярих ч гэдэм юм уу? Эсвэл ямар нэг өөр хүндлэг чинь. Тийм юм хийгээ бас. Хийн тэгтээ би юу яад гээд. Нөгөө уцаар ярих та. Чихвчтэй. Яг тэгвэл яг бас уцаар яг яриад хөдөлгөөнд орсон нь бас нэг бүдүүлдэг тий. Соёлго бас дээрээс нь дүрм дүрчж байгаа шүү дээ. Тэгээ би альтхад анхаарал таарч гээд хичээдэг тий. За маш нимба хийлээ тий. За хичээж байна гэдэг. Ямар ч гэсэн өөрийнхөө фикса даалгавраа хийгээд орох. Чадчлаа л гэж бодож байна шүү дээ. Яг. За баяр хүргэе. Тэгэхээр бидний өрлөг хүлээн авч манай нэвтрүүлэгт маань амжилттай сайн оролцож хоёр даалгаврыг амжилттай сайн гүйцэтгэлээ. Тэгээд хоёр авто машинаар дараа мөрлөгийг гүйцэтгэлээ шүү дээ. Тэгэхээр хоёр машинаар хийсэн хэр ялгаатай санагдчихэв? Ялгаатай байна. Яг тэгэхээр мэдээж хэрэг одоо яг өөрөө яг жинхэнэ машин болоод ингээд унаад явхад хөл гар тэ бүх юмар байдаг. Тэгээд ч угаасаа хаац тормсоо бүгдийг нэг өөрөө зохицуулаад тэ явдаг. А энэ машин маань болохоор айгүй хүчтэй машин байна. Айгүй 80 км цаг хүртэл хурддаг машин шүү дээ. Хөөх тийм үү. Тэгвэл одоо үнэхээр хүчтэй юм л да. Би ингээд сая одоо яг энэгээр ингээд тааруулаад явж байхад бол зөвхөн хуруугаараа таншаал энэ конопын дарахгүй бол ерөөсөө харавчих гал маш эвгүй байна. Гэхдээ энэгээр мэдээч хэрэг удаан гэх юм бол гайг болох л ахалтай тий. Дадлагч гайг болох л ах. Цаг цаваа зориулсан байж манай нэвтрүүлэгт маань хүрсэн гэж бидний өрөөсөө дээн авч нэвтрүүлэгт оролцож эхний даалгавар болох одоо
жолооч сонгож одоо суудлын бүрээсээр хоёулаа хамтдаа шагнасан байгаа шүү дээ. Гоё нөхөл хийсэн байгаа. Тэгээд бас манай нэвтрүүлгийн ивент гэдэгч Forward Motors компани ажилд тийм. Тэгээд Forward Motors компанийн гарын бидний тал гадуулъя. За таны автомашинд хэрэгцээтэй тоорномсны шингэн үнэрт нь дээр нь Forward Motors компаниар 10% өсөлтөөр төлөх эрхийн бичиг байгаа. За мөн дээрээс манай нэвтрүүлэгтээ хамтран ажилладаг Master суудлын бүрээсээр 50% өнгөлтөөр төлөх эрхийн бичигээр бас таны шиг гадуулж байна энэ бүхий. За, эсвэл сонсруу гоё бэлэг авчлаа. За, баярлалаа. За, баярлалаа. Ингээ таны цаашдаа уран бүтээлт өндрөөс өндөр амжилт хүсэн гээрэй. Мөн таны алтан шар зам тань үлзийтэй болтугай. За, баярлалаа. Ямар ч хэлсэн өнөөдөр сайхан нэвтрүүлэгтээ урьж оролцуулсан. А танаа нэвтрүүлгийн хамт олон чанд маш баярлалаа гэдэг хэлмээрэн. Тэгээд та бүхэнд ажлын өндөр амжилт хүсье. Нийт монголчуудтай бас эрүүлэг сайн сайхан болгоныг хүсэе. Бүгдээрээ замын хөдөлгөөнд соёлтой боловсон оролцоогоорой гэж хүсье. За амжилт хүсье танд. За ингээд үзэгчдээ би жолооч нэвтрүүлгийн ээлж дугаарыг үзэж та бүхэндээ сонирхууллаа. Ингээд нэвтрүүлэгт мань хүрэлцэн ирсэн зочин байна. Хоёр болонд мань хоёр даалгавраа маш амжилттай сайн гүйцэтгэлээ. Одоо харин дараагийнхан болонгаар ихэм үзэгч жолооч та бүхэндээ ханддаг, зөвлөдөг техникийн зөвлөмжөө өрөх болно. Ингээд дэлгэсэндээ ойртон суугаад бүгдээрээ хамтдаа зөвлөгөөндөө анхаарлаа хандуулъя.